Сайн байцгаана уу? Рүми байна. Энэхүү бичлэгээрээ та бүхэнд хэрхэн 26 наснда буюу 3 жилийн өмнө байр авсан талаараа хуваалцах гэсэн. Юуны өмнө нэг юм хэлэхэд би энэхүү бичлэгүүдээр огт өөрийгөө гайхуулах гэж аль эсвэл бардам тэмцэн гаргах гэж ерөөсөө хийдэггүй. Би бүх бичлэгүүдээрээ ер нь өөрийнхөө сурсан, туулсан туршлагуудыг тэгээд өөрт надад хэцүү байсан зүйлсийнхаа учрыг нь олсон зүйлсүүдээ л хуваалцахыг зорддог. Тиймээс энэ бичлэг таны дургугчин хүргэн гэсэн тийм бодолтой байвал битгий үзээрэй гэж хэлмээр байна. Мөн дээрэс нь би бүх зүйлсийн хариултуудыг мэдэхгүй, би санхүүгийн зөвлөгч биш, байр авах тийм эксперт хүн биш. Тийм болохоор та нар өөрсдөө цаашаага судалгаагаа хийгээд өөрсдөө тохирсон тийм шийдвэрүүдийг өөрсдөө гаргаарай гэж би зөвлөмөр байна. Дахиад жоохон илүү мэдээлэл өгчмөр байна. Яг бол энэ мэдээлэл маань байр авахтай холбоотой мэдээлэл байна. Би Австралид 20 наснда сургуулийн бакалавраа сурах гэж ирсэн. Тэгээд байр авахаас өмнө би яг PR буюу байнгын оршин суугчаа бол авцсан байсан. Тэгээд энэ бичлэг дээр дурддагдах мөнгөний дүн дандаа Австрали доллар дээр яригдах байгаа шүү. Одоо та бүхэнд өөрийнхөө туулсан тэр процессыг тайлбарлая. Австралид та бүхэн мэдж байгаа бакалаврын зэрэг ойролцоогоор 3-аас 4 жил байдаг. Ихэнх их сургуулиуд нь 3 жил байдаг. Би бакалаврын зэрэгээ сурж явах үедээ тэр 3 жилд би зөөгч хийжсэн байгаа. Тэр зөөгч хийжсэн үедээ би олсон бүх мөнгөө, ер нь дийлэнх мөнгөө их сургуулийнхаа төлбөрт өгчдөг байсан. Аз болж яг тэр үед би эгчтэйгээ амьдардаг байсан. Тэр үед би яг байрны мөнгө, тэгээ хоолны мөнгөнд бол санаа зовлтгүй байсан. Тэгээд их сургуулаа 3 жил сурч дуусчаад тэгээ сувилагчаараа ажилд ороод 2 жил дахиад эгчиндээ байсан байгаа. Тэгээд тэр үедээ би $25,000 цуглуулсан юм байна. Тэгээд тэрнээс их цуглуулж болох байсан байх л да. Тэгээд бус мөнгө нь яатсан юм бүү мэд. Тэгээ ямар ч гэсэн $25,000 болоод хуримтлуулсан. Тэгээд яг тэр 2 жилийнхаа дотор би PR авсан байгаа. Байнгын оршин суугчаа авсан байгаа. Байнгын оршин суугчаа авсныхаа дараа шууд би байр хайж эхэлсэн. Тэрнээс өмнө би чинь бас эгчийнхаа үгнээс зүрүүл би ер нь байр түрээсэлмээр байна. Би ер нь одоо ер нь том болцсон, ажилтаа болцсон байр түрээсэлмээр байна гэд. Гэхдээ манай эгч маань айгүй ухаантай чи зүгээр яг Анитагаа байгаа үед мөнгө цуглуулад хаа тэгээд өөрийн гэсэн нэг байртаа болоод авсан хамаагүй дээр шүү дээ гэд. Яагаад бол Австралийн түрээсний мөнгө тэгээд яг mortgage хоёр маань яг адилхан байдаг. Ер нь айгүй бага зөрөгтэй. Тийм болохоор ер нь байр аваад сарынхаа өөрийнхөө байрныхаа мөнгийг төлсөн илүү бол байдаг. Яагаад бол рент нь яг тэр одоо яг байртай хүмүүсүүдийн төлж байгаа мөнгөтэй ер нь амар дүүцэж очдог байгаа. Сүүлдээ би Анигийнхаа үгийг сонсоод Ани дээр 2 жил дахин байгаад мөнгөө цуглуулад байнгын оршин суугчаа авсныхаа дараа тэгээд яг байраа хайж эхэлсэн байгаа. Тэгээд тэр үед чинь би ерөөсөө байрны талаар ямар ч мэдлэг байхгүйсэн болохоор би шууд Австралийн нэлээд том банкны нэгэн дээр нь очиод энд Commonwealth Bank гэд байдаг. Тэр банк руу шууд залгаад би байраа марина ханаас эхлэх вэ гэд шууд асуусан байгаа. Яг тэр үед би бас $25,000 байр авахд их мөнгө биш гэдгийг би бас мэдчихсэн болохоор тэр бүгдийг бас хэлсэн. Тэгээд банк маань өөрөө хэрвээ энэ миний одоо анхны худалдаж авч байгаа байр бол урьдчилгаан мөнгө 5% өгөхөд л болно гэж хэлсэн. Тэгээ би чинь бөөн баяр 5% нь ер нь л болчих юм шиг байна гэд айгу бөөн баяр байсан. Тэр үед чинь миний угаасаа орлого нээх их байгаагүй. Яг сар болгоныхоо байрныхаа мөнгийг төлөхөд бас надад айгу хэцүү юм шиг санагдчихсан. Тэгсэн чинь яг Австралид Викторийн мужид ялангуяа анхныхаа байрыг авч байгаа одоо first home buyer гэж ярьдаг энд анхныхаа байрыг авч байгаа хүмүүст маш олон тийм хөнгөлтүүд тэгээд яг байр авахт ингээд тусалдаг тийм pathway-уд байдаг. Тэгээд үүний нэг нь болохоор одоо сарынхаа мөнгнүүдийг төлж чадахгүй байгаа хүмүүст засгийн газар маань 25%-ийг нь төлдөг. Байр авч байгаа байрны үнийнх нь 25%-ийг нь төлөөд тэг үлдсэн хувийг нь банкнаас зээлнэ гэсэн үг. Тэгэхээр чинь мэдээж банкнаас зээлсэн мөнгө маань бага байгаа нь чинь сар болгон банкнд төлөх мөнгө маань багасаад явна гэсэн үг. Тэгээд би банктайгаа яриад за ер нь тэгвэл засгийн газраас 25% аваад тэгээд би өөрөө 5% төлөөд тэгээ байраа авъя гэж ер нь шийдсэн байгаа. Би хувьдаа болохоор яг тэр 25% гэдэг нь ямар рискний гэдгийг өөрөө мэдчихсэн. Гэхдээ ямар ч гэсэн байраа авчий. Тэгээд дараа нь учрын шийдье гэж бодсон.
Яагаад тэр 25% нь жоохон эрсдэлтэй байгаа вэ гэхлээр тэр банк маань одоо таны тэр байрны 25%-ийг нь эзэмшиж байгаа гэсэн үг. Тэгээд хэрвээ тэр байрны чинь үн жил болгон ингээ өсөх тусам чи банкнд өгөх тэр улсад өгөх тэр 25% нь бас ихсэн гэсэн үг. Яг хувьцаанд мөнгө оруулалттай яг адилхан. Тэг ирээдүйд ер нь би тэгээ шийдъя гэж бодсон байгаа. Банкнаас шаарддаг юмнууд нь бас нэлээд их юм байлээ. Тэр үед би өөрөө яг юу хийж байгааг мэдэхгүй байсан болохоор яг л банк тийг ингэсэн юмнуудыг нь бол бүрдүүлээд явж исэн. Банкнаас шаардсан юмнууд гэх юм бол одоо санаж байгаагаар бол сүүлийн 3 сарын цалингийн баримт бүх нөгөө банкны дансны мэдээлэл, тэг хадгаламж, хувьцаа, үр зээл байгаа эсэх гээд маш олон одоо мөнгөтэй холбоотой бүх юмнуудыг бол шалгадаг. Тэгээ мөн дээрээс нь сургалтын төлбөрийн тийм үр шим эднэр байна уу, эднэр үр зээл гэж байна уу гэж ер нь шалгадаг. Мөн дээрээс нь байнгын оршин суух юм уу, аль эсвэл иргэншилтэй байх хэвээр. Дэж гадаадын иргэнээр бол байр авч болно. Энд чи авдаг хүмүүс бол зөндөө. Гэхдээ татвар гэж аюул өндөр төлдөг байх. Тэгээ энэ чи stamp duty буюу бас л нэг татвартай холбоотой нэг зүйл байдаг. Тэрийг бас төлөх нь аюул өндөр. Ер нь гадаадын иргэн бол байр авахд аюул хэцүү байдаг. Тэгээд Австралид анхныхаа байрыг авч байгаа байнгын оршин суух ч юм уу иргэн хүн илүү амар байдаг байгаа. Ихэвчлэн 5% урьдчилгаатайгаар байшин бол авах боломжтой байдаг. Би өөрөө яг совилогч байсан болохоор банк надад зээл өгөхөд илүү таатай байсан байж магадгүй. Яагаад бол Австралийн банкнууд эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа одоо эмч совилогч нарыг илүүд үздэг. Яагаад гэвэл илүү доктортой цалинтай мөн байнгын ажилтай гэж үздэг болохоор илүү риск багтай ажилд тооцдог гэх юм уу да. Тийм болохоор илүү зээл олгоход совилогч эмч нарт илүү амар байдаг байгаа. Тэгэд энэ бүх хугацаа маань байр хайж эхлээд банктайгаа яриад дэлгүүрээ авах тэр процесс нь бүгдээрээ нийлээд нэг ойролцоогоор 3 сар болсон юм шиг санагдчихэв. Тэгээд би эхлээд банктайгаа ярьсан, байраа хайсан, хамаг бичиг сачгийн ажлуудыг бүрдүүлсэн. Тэгээд засгийн газрынхаа тэр 25% тэр санхүүжилт нь орж ирэхийг хүлээсэн. Энд solicitor буюу яг нэг хуульч тийм хүнтэй бас бичиг баримтуудаа бас шалгуулах хэрэгтэй байдаг. Тэд нарыг хүлээсэн. Тэгэл яг settlement буюу яг дэлгүүрээ авах тэр өдрөө хүлээгээл ер нь 3 сар болсон юм шиг санагдчихэв. Тэгэл ер нь дэлгүүрээ авсандаа эцэст нь. За та бүхэнд би одоо тоо баримтуудаа хуваалцъя. Австрали улсын үйл хөдлөх хөрөнгө нь аюул үнэтэй байдаг. Яг дэлхийд аюул дээгүүр хамгийн үнэтэйд ер нь жигсдэг байгаа. Ялангуяа манай Мельбурн, Сидней, Перth, Adelaide гэх хотууд маань аюул дээгүүр жигсдэг. Тэгээд дундаж үнэ гэх юм бол ойролцоогоор $1 сая байшингийн үн ойролцоогоор $1 сая та. Яг одоо ингээд газартай тэгээд дээр нь ингээд байшин барьсан тийм байшингууд нь ер нь тиймэрхүү үнэтэй. Тэгээ харин арай жоохон хямдхан харъя гэх юм бол яг таун хаусууд, жижиг нэг орон сууцуд нь илүү хямдхан байдаг. Тийм болохоор би өөрөө яг 2 өрөө 2 нойлтой нэг гаражтай тийм орон сууц өөрөө сонирхсан байгаа. Яагаад гэвэл бусад тийм яг байшингууд нь ер нь аюул үнэтэй байсан. Миний орон сууц гэхэд нэг $450,000 байсан. Засгийн газрын хувь нь оролцуулсан хувь нь 25%. Тэгэхээр ч одоо 100 мянга. Тэгээд professional fee буюу одоо яг хуульчид өгөх тэр мөнгүүд нь нэг ойролцоогоор $900 байсан. Энэ үннүүд маань яг 2023 оны дүнгууд байгаа. Тэгээ банкны хувьд тэр үед 487% байсан юм байна. Одоогийн миний төлж байгаа хүү бол 573% байгаа. Тэгээд зээлийн хугацаа Австралид дандаа 30 жилээр өгдөг. Тэгээд хэрвээ их хэмжээгээр ингэ төлөөд авах юм бол мэдээж тэр 30 жил маань багасаад явна гэсэн үг. Тэгээд тэр үед би төлж исэн сар болгоны байрны төлбөр буюу mortgage маань ойролцоогоор $1,700 байсан байх нэ. Тэгээ би явандаа ер нь байр авсныхаа дараа 2 жилийн дараа нөгөө тэр засгийн газраас авсан 25%-а би ч одоо буцааж төлөх ёстой байгаа шүү дээ. Тэрийгээ би яаж 25% яаж буцааж төлөх вэ? Тийм болохоор энэ чи refinance гэж ярьдаг. Refinance нь дахин банкнаас зээл авна гэсэн үг. Одоо дахин бичиг баримтуудаа бүрдүүлээд дахин банкнаас зээл аваад тэгээд тэр 25%
хувиа хаасан байгаа. Тэгээд нөгөөний $300,000 одоо зээлтэй байсан маань буцаад $400,000 зээлтэй болсон байгаа. Одоогийн байдлаар бол төлж байгаа сарын байрны мөнгө ойролцоогоор $2,600 сард бол зөвхөн байранд явдаг. Мөн дээрэс нь ганцхан энэ орон сууцтай төлөөд ах одоо банкны мөнгө гэхгүйгээр энд сөөхийн мөнгө гэж бас байдаг. Орон сууц болгон заавалчгүй сөөхийн мөнгө төлөх ёстой. Тэр сөөхийн мөнгө нь манай байрны сөөхнийг ойролцоогоор жилийн $5,000-аас $6,000 байдаг. Тэгээд яг cancel fee гэж яг мэдэхгүй байна. Яг cancel fee гэхэр чи одоо дүүрэгт төлөх мөнгө гэсэн үг үү? Одоо Баян зүрх, Баянгол дүүрэг. Тий. Дүүрэгт төлөх мөнгө нь жилд ойролцоогоор $1,800. Тэгээ энэ төлсөн мөнгөөр одоо зам мамаа янзлах, одоо зүлэг мүлгээ янзлах тэр мөнгүүд бол ордог. Тэгээ хог мог тий тэр мөнгнүүдээ оролцуулдаг байгаа. Тэгэд ингээд төлөх мөнгнүүд нь дуусахгүй. Тэгээд төлхөөрөө аваад шинэ байр руугаа нөөж ордیں۔ Яг тэр төлхөөрөө аваад шинэ байр руугаа орох тэр үед би надад ямар ч тавилга байгаагүй. Хов хоосон байшинд орон сууцад бол орж ирж исэн. Ашгүй манай эгч маань хөөрхий хөргөгч тэгээд угаалгын машин авч өгч исэн. Тэгээд ашгүй хоолоо хийх хөргөгчтэй. Яг авсан байшин маань ажилдаа ойрхон байсан болохоор аль болох хурдан байшин руугаа одоо орон сууц руугаа нүгэд орсон байгаа. Тэр үед би яг банкнд хамаг мөнгөө хадгалсан байсан. Бүх мөнгөө өгсөн байсан болохоор яг дансанд бол бараг мөнгө байгаагүй. Тэгэл тэр үед чинь шууд стресстэж айж эхэлсэн. Яна одоо нөгөө нэг сар болгоных нь мөнгө нь ороод ирнэ. Тэгсэн чинь амьдралдаа би нэгч биел төлж үзээгүй. Одоо усны, тогны, газны мөнгө гэж юусоо би төлж үзээгүй. Тэгээд анх удаа тийм мөнгөтэй санхүүгийн зүйлстэй тулгархаар хүн амар стресстэй юм билээ. Тэгэл яг тэр үед чи яг санхүүн дээр аюу анхааралтай байх хэрэгтэй байна. Бажетинг буюу яг ингээ мөнгөө ингээ зохицуулж сурах хэрэгтэй юм байна гэдгийг өөрөөс аюу сурч эхэлсэн. Тэгээ мөнгөндөө аюу нарийн болсон, мөнгөө аюу гаманж яг миний мөнгө болгон ингээ зоригтой байсан. Тэгэл өөрийгөө санхүүгийн тал дээр мэдлэгтэй болгож эхэлсэн байгаа. Тэр үед бас санхүүгийн хувьд хийж болохгүй гэсэн алдаануудыг бас хийсэн байгаа. Тэр үед машин байхгүйсэн. Ажил руугаа унах машин байхгүй. Тэгээ машины зээл хамрагдаад яг уу хямдхан машин бол зээлээр авсан байгаа. Зээлээр машин авахад нь хамгийн санхүүгийн тал дээр бол хамгийн буруу үйлдэл гэж ярьдаг. Тэгээ мөн дээрэс нь кредит карт нээгээд тавилгуудаа авч тогтчулсан байгаа. Тэгээд өөр чи ямар алдаа хийлээ? Тэгээ ер нь нэг тиймэрхүү алдаанууд хийгээд ер нь алдаа гэх юм бол кредит карт авсан, машинаа бол зээлээр авсан байгаа. Гэхдээ одоогийн байдлаар бол машиныхаа зээлийг бол төлөөд дуусчихсан. Тэгээд кредит картаа бол хаачихсан байгаа. Тэгээ одоо дахиж бол тэгж машинаа зээлээр авахгүй, тэгээ кредит карт авахгүй гэж ер нь шийдсэн. Одоо ч гэсэн өөрөө хувь хүний санхүүгийн тал дээр бол сурсаар л байгаа. За ингээд бичлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. Энэ бүгдээс сурсан хамгийн том зүйл гэх юм бол ер нь аль болох мөнгөндөө хямгч байх ёстой байна. Мөнгөө хадгалж сурах ёстой бэ гэдгийг бол аюу ихээр бол ухаарсан байгаа. Ялангуяа одоо аав ээж дээрээ одоо байрны мөнгө төлөхгүй, хоол ундны мөнгө төлөхгүй байгаа бол илүү ажил хийгээд тэр мөнгөө ер нь ирээдүйнхээ төлөө ер нь хадгалж явах хэрэгтэй байна гэдгийг бол би бол сурсан байгаа. Тэгээд аль залуу байгаагаасаа ер нь хувь хүний санхүүн дээр анхаарад илүү тэр талаар уншаад юм сонсоод ер нь сурч явах хэрэгтэй байна гэдгийг бол ойлгосон байгаа. Тэгээд олсон мөнгө болгон маань үрж байгаа мөнгө болгон маань зоригтой яг хаана юунд үрж байгаагаа мэдчих хэрэгтэй байна гэдгийг бас мэдсэн байгаа. Тийм болохоор бажетинг аюул чухал байдаг байгаа. За тэгээд дараагийн бичлэгээрээ дахин уулзъя. Хэрвээ асуух асуултууд байвал доор comment section дээр бичээрэй. Би өөрөө хариулах гэж хичээнэ. Бүх хариултуудыг би мэдээж мэдгүй гэж хэлсэн байгаа. Тэгээд хэрвээ хариулж чадах юмнууд байвал хариулна. Дараагийн бичлэгээр уулзцаая. Баяр таа.